За орой минь манайхаа бүгдээрээ сайхан амарцгааж байна уу? Би охин усанд оруулчаад хөхүүлээд унтуулчаад маш том юм ярд гарч байж байна. Тэгээд зүгээр орой гоё тайдтай влог хийж ярмаас мэгдээд өнөөдөр нэг гоё big sister advice хийж бодлоо. Тэгээд тайдтайгээ ямар ч зүйл тийм хийх хүсэлгүй үедээ яаж гоё урам зоригтой мотивацтай байх вэ гэдэг талаар гэдэг дээр өөрийнхөө бодлыг хуваалцах гэж бодлоо. За влого ярьж эхлэхээс өмнө би тайлбартай шинэ авсныг юм харуулъя. Гэр. За ийм альбом захиалж гисэн байгаа. Энэ миний альбом. Гэтэ энийг манай ээж надад өгчөөсөн. Ээж аав минь гэрт байдаг байсан л гэсэн үг байхгүй. Тэгээ намайг ингэж тусдаа гарч мячиг гэрт альбом аав гэд гарч исэн. За энэ одоо хамгийн сүүлийн зураг гэх юм бол та яа нэтээ хамгийн сүүлийн зураг нь гэсэн чинь төгсөлтийн 10 жилийн төгсөлтийн үеийн зураг гэдэг юм байна. 10 жилийн төгснөөс хойш энэ альбомд ерөөсөө нэмж зураг хийгээг байх нь. За одоо болохоор би яаж байгаа гэхээр өөрийнхөө гэр зориулж альбом авсан. Тара хамаагүй том юм байна. Илүү дөрвөлжин хэмжээтэй. Вау. Гоё гэлгар хараг марсан. Тэг урдаа гой зураг хийх боломжтой. Эргүүлээд дотроо ингээд зурагнууд юм. Энэ нэлээд их зураг орохоор байсан баха. Хэдэн мянган зураг гэлээ. Нэлээд их зураг юм бэл. Им хоёрыг авсан байгаа. Яг хэр нэг нь том охиндоо, нэг нь бага охиндоо авсан. Нэлээд хүнд юм. Зураг хийгээг багт нэлээд хүнд юм байна. Ер нь ингээд дээр үе чинь бид нар бүгдээрээ л гоё альбом үзэж өссөн шүү дээ. Дээр үеийн айлууд чинь бүгдээрээ л альбомтай байсан. Орчин үед бид нар ер нь альбом ашиглахаа болчихжээ. Дандаа л утсан дээр бүх зураг байгаа даа болохоор. Тэгээ охин нь төрснөөс нь хойш зургнуудыг ер нь айгу бага угаалгачсан. Одоо жишээ нь зүгээр л ингээд нэг юм жаацтай зураг нэх гэж угаалгадаг ч юм уу те. Тэгтэл одоо чинь энэ зургийг хараад айгу их яг энийгээ ярих дуртай, яг энийгээ харж бодож ярих дуртай тийм байдаг байхгүй юу? Тийм болохоор зураг угаалгаад тавих гэрт байх айгу чухал юм уу? Ялангуяа юм хүүхдүүдтэй айлуудад ингээ гой дурсамжаас эргэж дурсамжаа ярилцахад айгу тусалдаг гэж бодоод ийм альбом авсан байгаа. Тэгээ зургнуудаа хэвлүүлээд гоё хийнэ. За тэгээ Big Sister Advice контент маань болохоор ер нь би яг ингээд дүүдээ зөвлөж байгаа юм шиг ярих дуртай тийм контент байгаа. Дүүдээ ингээд хэрэг зөвлөх боломж исэн бол эдгээр зүйлсийг ярих байсан ингээд. Тэгээ би өөрөө айлын том учраас бас яг тийм ахтай ихчтэй өсөөгүй. Яг ээжээсээ ингээл яахыг ингээл асуудаг гэсэн ч гэсэн заримдаа зүгээр л ингээ гоё дотн гоё шүлтүргүү те гоё чиглүүлэг өгөөд ярьж чадах тийм дотн ахтай ихчтэй байсан ч болоос гэж баяг боддог байсан учраас энэ контентыг бас эхлүүлсэн байгаа. За тэгээд ер нь бол хүн нөгөөнийг хаяа бүр ямар ч тийм юм хийх хүсэлгүй болдсон шүү дээ. Тэг магадгүй сэтгэл зүйч юм уу, магадгүй сэтгэлээр унсан, тэг магадгүй утгагүй санагдсан, эсвэл магадгүй зүгээр л залхуурсан, эсвэл үнэхээр ингээ өөрийгөө хайсан ч юм уу, ямар нэгэн тийм үе бол зөндөө хинтж одоо тохиолдож болно. За миний хувьд бол гэхдээ ийм үе айгүйх гардаг. Ийм үед яадаг вэ гэхээр би нэгдүгээрт нь тухайн зүйлийн талаар бодгоо зогсоодгүй. За тэгэхээр чинь би амар гой зоригтой байлаа ч үтэл тоо. За би одоо тэгмээр нэгмээр ч юм уу. Тэгтээ би ямар ч хийх хүсэлгүй, бүр ингээ урамгүй, шантарсан, унтарсан тийм байгаа үедээ тухайн зүйлийг ятгахтаа нэг бодохыг хичээдэг. Тий. Юу боддгоо гэхээр яаж хийх талаар одоо энэ нэг сэтгэл зүйн хэцүү үе ингээд туулаад дуусны дараа би юу хийх вэ гэдгээ боддог гэсэн үг. За хамгийн энгийн жишээ гэх юм бол за ном байна. За миний ном бол би 5 жил бичиж дуусгасан ном. Миний хамгийн их намайг одоо сорьсон нэг төсөл маань гэх юм уу. Тэг ингээл мэдээж бичээс салах өөрн заримдаа ядарна. Тэг яг тэгтээ ингээл хэдэн хуудас бичиж дуусгахгүй болохгүй ч юм уу. Яг тийм үедээ би яадаг гэсэн бэ гэхээр бичихгүй ч гэсэн юу бичих талаараа боддог байхгүй юу. За бичихгүй би яваал энэ да. Салхуурал номоо хоошо тавиал яваал энэ да. Тэгсэн мөртлөө дотроо юу бичихээ бодвол гэдэг гэсэн үг.
За өөр юм сая манай Леягийн манд төрсөн өдөр яг намайг төрсний дараа сар чүрээгүй хатууд ингээ болгож байгаа байхгүй. Тэгээ тэр үед ингээл амар хэцүү ерөөс тийм төрсөн өдөр юу төлөвлөхөө тэгээ парти төлөвлөх хүмүүс өөрөх мөрх ингээ бодож чадахгүй хийж чадахгүй байгаа мөртлөө би ингээд за яг төрсөн өдрийн төлөвлөл тим хэрэгтэй дээ. За торт хэрэгтэй тий урилга явуулна. За урих хүмүүсийн жагсаалт гаргана. За ресторан олох ёстой. Тоглоомын төв тоглуулна гэвэл тэр тоглоомын төв ажил тийшээ залгандаа гэл хүлж явахтаа ч юм уу нэг тэр талаараа боддог гэсэн үг. Тэгэхээр ингээд ахаар тухайн зүйл чинь төсөл чинь зорилго чинь урагшилж байна уу? Урагшилж байгаа шүү. Маш том урагшилж байгаа. Заримдаа хараа юм ингээд үйлдэлээрээ хийхгүй байгаа ч гэсэн та бодлороо урагшлуулж болдог байхгүй. Тэгэхээр юу ч хийх хүсэлгүй байх үедээ бодлоо бас зогсоохгүй бодлороо ч гэсэн чадхаараа баг зэрэг урагшлуулж болдог юм шүү. За хоёрт нь болохоор маш жижиг үйлдэлүүдээр урагшлуулж болдог. Одоо micro step гэж би хэлэх дуртай. Жижигхэн үйлдэлүүд. За одоо жишээ нь YouTube-ээр бичлэг үздэг. За хэдүүл ингээд TikTok ингээ ухаж байгаа шүү дээ. Instagram ухаж байгаа. Тэгж яхахтаа тухайн юмаа судалж болно гэсэн үг. За хэдүүл миний ChatGPT рүү оръё заяа. За миний ерөн сүүлийн үед асууснуудыг төлөө харъя. Help me create an agenda for a grand opening party гэсэн магаз. Тэг. За одоо манай шинэ офисын нийлт болох ч байгаа. За тэгээд надад ингээ аженда хийж өг гэсэн баг. Нэг л орой ингээл уцаа оролдоод TikTok ухаал Instagram ороо байж захтаа би надад нэрээ тэр нэг офисынхоо нийлтийн нэг юм жоохон загвар хэрэгтэй штэ яаж хийвэл дээр вэ гэдэг бодоод тэрийг ChatGPT-д нэг промпт өгөөд нэг гаргаж ирээд бас юм байж болох ингэж жоохон сургуулж байгаа байхгүй. Тэгээд дараа нь би багийнхантайгаа уралдахдаа энийг харуулад таад юу гэж бодож чинь иймэрхүү байл ямар байна гэдэг ч юм уу те. Инхээр бас миний зүгээр л нэг маш жижиг те ChatGPT руу нэг юм бичээл явуулсан 1 минутын дотор нэг л үйлдэлэр би ажлаа урагшлуулж байгаа байхгүй. За тэгээд ер нь бол хардаа ингээл одоо зориг гэдэг тэрний том хийх гээд байгаа юм том уул шиг бодох юм бол яг тэр том уулыг давхаал бодоод байл амар хэцүү тохход ингээл хитүүлээ жишээ нь богд уулын доор ирчихэл богд уул руу хараад яаж давхандаа гэдэл амар хэцүү штэ. Ер нь тэрний оронд бараг уулын дээшээ харахгүй доошоогоо хараад алхаад байвал нэг мэдгэд гарцсан байдаг байхгүй. Тэрэн шиг яг юм юу ч хийх хүсэлгүй болсон юм үедээ яг тэр том юм битээ томоор нь харж өөрийгөө сэтгэлээр зовоо заяа. Зүгээр л давшаа хараад хамгийн хараач байгаа жижиг юм бол барьж аваад хийх гэл үзэх гэсэн үг. Хаяа болохоор би ингээ шууд утсан дээрээ ингээд цаг тавьчихдаг 10 минут ч юм уу 15 минут ч юм уу. Тэгээд шууд нөгөө юм хийдэг. Анх бол энэ надад тусалд байсан. Сүүл рүүгээ би яадаг болсон мэ гэхээр тэр цаг хэрэггүйгээр шууд одоо нэг юм зүгээр л нэгээл хийгээд эхэлчихдэг гэсэн үг. Тэгээд нэг жоохон ухаад байж адил явандаа хүн тэр нэг онгот нь орно гэж ярьдэн шүү дээ. Тэрэн шиг ингээд гоё яг тэр явц дундаа өөрөө ороод явцдаг. Помодоро техник ч юм уу, помодоро метод гэх аюу ярьд юм билээ. 15-20 минутын цаг тавьж агаад тэгээд өөр юм оролдохгүйгээр тэр тухайн зүйлээ хийчих юм бол хүн өөрөө тэр онгот нь ороод ирдэг. За тэгээд орчноо солихоос аюу чухал. Одоо хаяа ингээд гэртээ бол бүр ингээ юу ч хийх хүсэлгүй болчихдог байхгүй. Ингээд гэртээ байгаад хахаар юу ч хийх хүсэлгүй. Тэгээ тийм бол та гараад өөр гоё газар суугаад үзтээ. Би оюутан бахта яадаг гэсэн бэ гэхээр ингээд маш их ядарсан байгаа. Тэгээд үнэхээр их залхуурч байгаа ч юм уу тий. Тийм үедээ яаж ийгээд хувцас өмсөд цүнхэн дотор юмнуудаа хийгээд гэрээсээ гараад хүнд залхуурсан байгаа махан бие номын сан руу зөөгөөд авчиад тэнд суучдаг гэсэн. Тэгээд тэр чи одоо ингээд өөрийнхөө тархийг л удирж байгаа гэсэн үг шүү дээ. Өөрийнхөө биеийг тархиараа удирдах байгаа гэсэн үг шүү дээ. Тэгэхээр яг тэгэж удирдаад гэртээ авчиад одоо тэр газар авчиад тавьчингууд та өөрийн ирэхгүй юм хийгээд эхэлдэг. Одоо тэгээд алхаад бөө юм бол номын санд ирсэн юм ч одоо тэгээд нэг юм хийчихэд явсан дээр үздэй гэдэг бодол орж ирдэг байхгүй юу. За эсвэл одоо ингээл өглөө хосоол ёо гэл юу залхуурал тэгээд залхуурал юу ч юмэр санагдал яаж босноо гэж бодож байгаа бол яаж ийгээд нүрэ будаад үсээ янзлаад хувцас өмсөд гэрээсээ гараад нэг кофе шопд очиж суучих. Ерөөс тэрийг л хийчих. Тэгэх юм бол дараагийн алхам нь за ингээ ирсэн юм чи юу нэг юм хий да гэд хүн юм хийж хэлдэг байхгүй. Нэг тиймэрхүү одоо за жимд явлаа гэж бодоход яаж ийгээд очсон бахад хүн ядахтаа нэг 10 минут алхацдаг л байхгүй.
тэг 10 минут алхангууд миний нэг өмнөх хэлсэн зөвлөгөө шиг яг ингээ онгот нь орж ирээд дараагийн юм их амархан болоод ирдэг. Би нөгөө нэг йогийн хичээлд ингээл явангууд манай багш айгаа өөрхөн ингэдэг байсан. За та нар хамгийн хэцүү юм хийчлээ. Матрасан дээр ирээд твтэх. Одоо бол дараагийн цагийн амар хурдан амархан өнгөрнө штэ гэдэг ус. Тэгэд одоо бодоод ах тэр бол айгүй үнэн байхгүй яг ингээд би болохоор очиод йога хийх тэр нэг цаг л бодоол зовх гээд байгаа штэ. Тэгэд яг үнэндээ тэр матрасан дээр очиод би суудсан бахад тэр нэг цаг бол маш хурдан өнгөрнө гэсэн үг. Тэгэхээр та хэд маань ч гэсэн яг адилхан. За тэг өөрийгөө хэдүүлээс урамшуулдаг байх айгүй чухал. Одоо нэг хуудас эсээгээ бичсэн багт тий. Тавгүй гитартай киногоо үзэлтэй. Тэг эсвэл ингээд нэг жижигхэн төслөө ингээд жоохон урагшлуулсан бол гоё маруулж аваад идэл тий. Нэг хүн рүү чухал мэйл явуулах хэрэгтэйсэн тэр мэйлээ бичээд дууссан бол яадын гоё нэг класс вино одог ч юм уу тий. Ингээд нэг өөрийгөө нэг гоё юм урамшуулдаг юм бас жижиг тактиктай байх хэвээр. Сүрхий том тийм урамшууллаас илүү жижиг өөрийгөө бас гоё ингээд урамшуулдаг байх юм бол та 70 тухамсартаа зааж өгөөд идэм бэл л те. Одоо энийг хийвчүүл би гоё ингэ штэ гэх те. Имерхүү байдлаар өөрийгөө бас урамшуулад явах аягүй чухал. Юу чамаа газаргалтай болгох тийм тэрээга өөртөө ямар нэгэн зүйлийг хард гарчаад эсвэл ямар нэгэн зүйлээ заавал ард нь гарч дуусгах зүгээр л жоохон л хийгээд эхлүүлээд байгаа бол өөрийгөө жижигэн байдлаар урамшуулад байгаа юм. Зас магадгүй хамгийн сүүлд нэмж хэлмээр байгаа юм гэх юм бол надад өөрийнхөө ирээдүйн хувилбараас өөрийгөө харах гэж хичээх гэх юм уу? Магадгүй 25 та байлаа гэж бодоход өөрийгөө нэг 10 жилийн дараа тэг 35 та байхдаа та яаж амьдрмаар байна? Тэгээ тэр үеийнхээ хувилбараас өөрийгөө одоогийн хувилбар руу хартаа энэ үедээ одоо энэ залуугийн хувилбар хичээвэл та нар 35 таа сайхан амьдрах уу? Хичээхгүй бол та 35 таа сайхан амьдрах уу? Тэгэхээр мэдээж хичээвэл таны 35 та насны хувилбар танд баярлалаа шүү дээ тий. Тэгэхээр яг миний ирээдүйн хувилбар намайг юу гэж бодох болоо? Миний ирээдүйн хувилбар надаас юу хүсэж байгаа болоо? Миний ирээдүйн хувилбар надад юу гэж хэлмээр байгаа болоо гэдгийг л өөртөө ярилцчих гэх юм уу? Би болохоор ингэж боддیں۔ Нөгөө нэг зовлонгийн хурдан дээр гэдэг лөө нэг тийм үг гэдэг шүү дээ тий. Би болохоор эртхэн зовоод эртхэн жаргая гэж боддог байхгүй юу? Яг одоо энэ насн дээрээ 20-од насн дээрээ би маш их сайн хөдөлмөрлөж юм бол 30-аад насн дээрээ тэрнийхээ үр шимийг би гоё хүртэж амьдрах гэдэг байгаа байхгүй юу? Тэгэхгүй би ингээд 20 наснда ингээл улам юу ч хийхгүй ингээл лилээ өнгөрөчч болно. Тэгэх юм бол тэгэл миний 30-аад насууд руу зүйлс дахиад шаардлагатал явна шүү дээ тийм ээ. Юу ч хийгээгүй ч нэг мэтгэд 30 наснда сайхан амьдрна гэж бол байхгүй л. Би бол яг тийм хөдөлмөр гэдэг зүйлд яг чин сэтгэлээсээ итгэдэг хүн, хөдөлмөрсөн хүн хожно гэдэгт бол би итгэдэг. Ер нь миний хамгийн их итгэдэг зүйл бол хөдөлмөр ахгүй. Hard work. Тэгэхээр хичээсэн, хөдөлмөрсөн хүнд одоо бэлэг сайхан амьдрал ирнэ гэж би бол итгэдэг. Тэр утгаараа би эртхэн хөдөлмөрлөөд эртхэн хичээгээд ингэх юм бол надад сайхан амьдрал ирнэ. Сайхан амьдралаа би эртхэн бүтээж чадна. Тэгээ сайхан амьдралаа эртхэн бүтээчих юм бол тэгээд сайхан амьдрнаа гэдэг шиг. Одоо тэр бол миний амьдралын нэг философихгүй юу. Тийм болохоор би ингээл залхуурсан юу ч юмэргүй юм байгаа үедээ ингээд за би ч одоо юу илээ гэл нэг боддөө шүү дээ. Тийх үедээ дандаа ингээ ирээдүгөөс өөрийгөө боддیں۔ Ирээдүйн өөрийнхөө хувилбартаагаа ярих гэж үздэг гэх юм уу. Тэндээс ч очиж урам авал, эндээс ч очиж асуулт сууval, эндээс ч очивол зөвлөгөө авах шаардлагагүй. Ирээдүйн өөрийнхөө хувилбартаа холбогдоод тэр хувилбартаагаа ярилцахад бүх юм тодорхой болчдөг. За ингээд энэ хүрээд өнөөдрийн Big Sister Advice-ыг дуусгая. Би одоо усанд ороод үнтэй ядарч байна. Яа, та намайг дагаа ившээсэн үү? За тэгээ та хэдтэй бүгдэнд нь амжилт хүсье. Дараагийнхаа Big Sister Advice бичлэгээр уулзтлаа. Түр баяртай.